Sky Resort-ийн клубаас чинь бид хоёр дугуй автобусанд орж буцаад одоо хаа. За. Хичээд байна. Ингээд Та хайцгаа мэдэхгүй. За харцгаа мэдэж ядаад ах юу. Хай бол. Хамзаа ирсэн үү? Бид гурав буугаад тэгээ одоо ингээд сноуборд авах гээд явж байна. Мэдрэмжээр ирэхгүй. Йоо, юу вэ ус мөс чинь Юу ингэ бууж. Йоо, ашгууд улайхан юм байна. Аймар гоё жижигхэн. Үс мүс бүр. За хай. Тэгэхээр ингээд ирээд ингээд хувцас солиод дуусаад ингээд байж гин. Тэгээ Эрика сайн ял орчлоо. Йоо, ихтэй аймар хэцүү. Хүмүүс нь аймар удаан. Тэгээд ингээд их тийм яг зарим нь гайгүй. Гэхдээ ингээд олдож байгаа юм жоохон сонио. Одоо надад ирсэн борд нь гэхэд ийм бусад хүмүүсийнх юм гоё юм. Яг тэ өөрийнх нь хувийг л та. Тэгээ манай найз орчихсон байж би хүлээгээл үлзэгээ гадаа гарсан бараг бити битээр орж ирээ буцаас болох гээд аймар удчихлаа. Гутлынх нь яадгийг ч би ойлгохгүй лээс л та. Яаж уддгийг ч мэдэхгүй. Би ихтэй аймар инээдтэй харагдаж байна уу? Харуулъя одоо. Юу хараач. Хөөрхөн амьтан. Яг юу вэ? За цаа чин залгаад байна гарыг. Юу? Наадах чи. Йоо, бурхан би яг үхлээ гэдэг байхгүй. Ингэж алхахаар аймар хэцүү байна гэдэг. Гэхдээ яг үгүй одоо л бид нар эхэлж байна. Гадаа харанхуйлсан байна. Тэгээд нөгөө пимбэсэн памбайсан юм ингээ явж байна. Вау, хүйтэн агаар гэхдээ. Аа, гэхдээ гоё ч юм. Вау. Би камера арчих хэрэгтэй бололтой. Камера өөр. За. Вау, одоо вау. Манай найз тэр ганц цор ганц цагаан хүн гэдэгт итгэлтэй. Яна микэн юм сонсогдож байдаг юм надад. Вау, ямар гоё юм бэ. Тэр өндрөөс хүмүүс гулгадаг л юм. Сайн уу найзаа, удаан хүлээсэн үү? Бараг 20 минут. Манай найз чинь дундаа удлаа. Би ч бараг бүр аймар бэлтгэл ирсэн юм шиг. Харин чамайг тэр харсан ш. Хувцас солиж очиж хараа. Би бас харсан ш хараад ирсэн. Яа. Хай, за одоо ингээд лифтэндээ суугаа явж байна. Хай эрээ. Хай. Энэ одоо камера арчаагүй майсан. Оо яа хараа. Тоос харагдаад одоо. Вау. За нэг иймэрхүү ирсэн болохоор бүр гоё юм орой ирсэн. Хамаагүй vibe нь тэрэндээ л. Өдөр бол нэг штэ. Сөө хүйтэн байх. Бид гурав нэг ингээд л Дуугаа яагаад чанга тавьж болохгүй? За юу ч гэсэн өмсөд авсан шүү. Аха. Хүмүүс ингэ байцгаач юм. Одоо яана юм юм яаж голох. Аа. За дандаа яа. Эркагийн бордных нь түгжээнд болохгүй ингээд. Ээ фурт. Түгжээнд байхгүй ингээд болдгоо. Тэг бисээ айсанд болоо зогсчлоо. <gasps> Энэ суларсан байдаг нас үе. Үхлээлтэй хүрч. Тэгээ чаас миний хийс юм ч тэ. За одоо явсаа. За. Явъя та. Йой. Би сая аймар унасан. Миний өвдөг бүх мөхс байхгүй. Би. Энэ ингээд нэг хурд аваад хүчтэй явчихаараа аймар хурд явдаг юм байна. Тэгээд ингээд би замаасаа далихаараа айгаад тэг аймар хурдан яваад тэр дээрээс л ёо би сая бараг 2 3 удаа унасан за. Нэг залуу 2 3 ирж намайг босгож өглөө. Тэгээ би унаа л байсан, унаа л байсан. Яа. Гэхдээ аймар юм байна. Яг айцаад арчвал гайгүй. Яа зогсдгоос орчвол гайгүй. Тэгтэл би аймар айж байна. Яа тэг шилгүй болохоор ингээ нулимс. Яа. Хүмүүс ингээ аймар лаг яваад байгаа байхгүй юу? Би бол айж байна уу? Би замынхаа талд ирсэн л дээ. Ингээд тэгэл би дахиад газар байна. Хараач. Ааш бүр. Уучлаарай. Би үнэхээр чадахгүй байна. Сая аймар унаад боордоо тайлаад алхлаа. Би бол тэр дээрээс ингэж унадаг хүмүүсийг бүр биширч байна. Гайхалтай. Йой. Сурж байгаа л сноуборд морд унаж дальчаана гэхээс ёо би л чадахгүй мэн. Би бүр сая аймар 360 эргэж унасан. Бараг нуруугаа хугалцсангүй за. Oh my god. Тэгээл одоо ингээл алхаж байна. Өөр надад арга алга уу. Одоо угаасаа энээс өөр арга байсангүй. Одоо яаж вэ? Тэгэл энэ хоёр найз хамаг ингээл бонда. Миний бөгс бүр аймар өвдөж байна. Хоёулаа бүр аймар болсон байгаа. Хүлээ яг. Яа. За сая миний утас хөдлөөд унтраа тэгээд би орж ирээд цэнэглээд асаачаад байж байна. За цэнэглэж байгаа болохоор мэдээ чадахгүй болохоор ингээд манай хоёр тавь болгочоод иргэл гэж сая залгасан. Би утсаа цэнэглэж чинь тэгээд нэг тиймэрхүү л. За ингээд э Харин яа яа. Чи солонгос хүш барьж. Ингэж их дарлаа би. Тэгэл миний оролт хөлдсөн байсан гэхдээ. Яа ямар гоё дулаахан юм бэ. 안녕하세요 би. Хий гэж бодоол. За одоо тэгээ бичдэггүй гэж байгаа л за боли байна гэж. Явж байна. Хүмүүс ч гэсэн цөөрсөн байна. Би өмнө нь бүр явж байхдаа бүр амуужуудыг картч мартаад байсан юм бодлоо аймар нөө. Тэгээд одоо бид гурав яаж хот орох вэ гэдэг торгон агшин дээр ирсэн байна. Сэтгэл хэр байна? Аа гоё гэхдээ ер нь бол анхных гэхэд давгүй гэхдээ аймар унасан. Гэхдээ их муухай байсан бас. За найзуудтайгаа хамт явж байсан бол шууд ойлгох байсан. Мэдээж угаасаа унаад цуг гурвуулаа эхлэхэд явна гэж байхгүй. Тэгээл салсан Энэ хоёр хажууд байсан бол би зүгээр шууд асгарт л ойлгох байсан. За таны сэтгэл Сноубордууд хамт явбал өөр заяа. Цаана угаасаа аймар хурдан яваад тоо хоёр шууд хаяа. Яа би тэгтээ аймар юу яасан. Миний сэтгэл гоё өсөө. Эхлээ ёстой бараг үхчих юм байх та. Яана ингээл байхгүй болчих юм байх та. Хоёр дахь сүүлийн хоёр дээр гайгүй. За яасан нэ? Юу ч вэ? Би бас яг хүн бодсон байл яг унаад ингээд нэг өвдөгний яас ингээл түг түг гэл эвгүй болол хөдөлгөө болиол эхлэнгүүт нь за одоо нөгөө гэмтэл явд юм байна хүмүүсийн үхдэг нь үнэн юм байна гэж бодсон юм байл. Хүмүүс иймэрхүү юм унаад аймар бэртдэг нь үнэн л юм байна даа гэж зовлонг нь аймар мэдэрсэн гэх юм уу. За өө одоо энэ яагаа вэ? Одоо яаж? Тэгээд надад зөндөө тусалсан тэр ахад залууд баярлалаа. Хараад нэг нэг хүн туслаагүй. Надад нэг хүн бүр чаваас цантаа чаваас өөрөө тэгээд цаныхаа ингээд бариулаар нь ингээд нөгөө босох гэж зөндөө л Тэр бүрээ бараг би За тэр хамаагаа бариа. Хаанаас асуух вэ? Дотроос уу? Хамт явахгүй мүү? Ингэж юм. Гадаа нэг иймэрхүү байна. Миний хоёр өгзөг. Тэгээд хүзүү толгой. Миний толгой гэхдээ аймар доргисон байхаа. Толгой бүр аймар өвдөж байна. Тэгээ сая сууж хувцас өмдөө солиход ч гэсэн аймар хэцүү байсан. Ер нь аймар юм байна. Энэ чинь амархан юм биш. No. Гэхдээ гоё байсан. Одоо оройн автобус нь хэдэн цагаас явах вэ гэсэн чинь 10:30-аас гэнэ. Тийм дээ шүү дээ. Бид хоёр, бид гурав одоо 9 цаг болж байна. Тэгээд одоо яалтуу? Яалтуу? За. Йоо, алхахад гэхдээ өвдөг ч гэсэн хэцүү байна. Чамд ер нь бэртсэн газар байна уу? Аа? Бэртсэн газар байгаа юу? Байхгүй. Хөлөө угалах шахсан шүү дээ гэхдээ. Аймар байсан тий. Тэрний дараа нөгөө салцсан Яана хүмүүс зодолдлоо. Уйл та ямар хэрэг дуртай юм бэ? Нэг ах тэр манайштай зодолдохоо явчлаа. Шалхуудлаа өөрөө аймар хэрэг дуртай байгаа юм байж. Манай хэрэг дуртай энэ хоёр болохгүй шүү дээ. Болохгүй шүү дээ тэр. Камер ингэж цааш бараа байгаа. Лүү. Тоглоомчгүй гадаа гарч хэрэл сонсъё. Яа за гурвуулаа юу идэх вэ доторх юм идэл. Машиндаа сууж байгаа хүмүүс нь ха хотгчийгээд л. Нэх аймар машинтай хүмүүс шиг зогсоол дундуур явчих нь энэ одоо. Яах ч байгаа юм бэ? Машин байгаа. Би яг маргааш юм уу 5 дахь өдөр явсан байх. Тэгээ яах юм ямар Гурвуулаа ингээ гүлийгээ ингээ явж байхгүй шүү дээ. Би энэ зөндөө Яаж машинтай? хэлсэн шүү дээ. Би бүр тэрийг таг марталтан барьж байсан чинь харин. Нэг гүсрийн гурван цонхыг үзнэ. Ха хот өгч идэх үү гэж. Тэр нэг. Тэр хосолтой юм шиг. Би л хэлж чадахгүй шүү эртгэлч. Эрка хэлж. Чамайг юм шууд зөвшөөр юм. Ийм байж ич яаж тэгэж хүнээс гуйж машинд баригдчих байгаа юм болов. Тоо боддог гэстэй бодлоо тоо хийхгүй юу? Чи бодсон. Би ерөөсөө бодоогүй. Тэгсэн чи. Джип суулгаа юу? Тэр гэрэл алсан маргаа болж байна уу? Тэг хулгай гэж хулгай юм ярих гэж. Энэ ч гэхдээ зураг авах гоё харагдах биш үү? За шал царай муутай юм гүсрийн юм. 18 хүрэлтэй навшаа. Тэрийг хараа. Болгож байгааг нь харж байна. Хөлдөөд өглөө шүү дээ хөрлөө чи хараач. Энэ яваад шүү дээ. Яалт вэ? Одоо яалт вэ? Үй тэр чи таас гуйч нэр ингээс гуйч. Гарч гарч. Би ярьж чадахгүй. Тэгээ явахгүй байж байхгүй тэгвэл 10:30 хүртэл хүлээ за. Яа гуйч цаашдаа одохгүй. Өөрөө явчлаа угаасаа. За энэ жилийн ер нь гарал дууссан одоо болно. Өвлийн гарал дууссан одоо болно. Энэ жилийн жигш 25 он эхэлж байгаа чи. Бараг эхнийхээ гаралтаар дуусгачлаа. Тэгээ энэ жил дахиж гаралт байхгүй юм чи. Энэ хоёртой би бараг 100 мянга үрсэн шүү дээ. Ялгаагүй мэж. Йоо би нүүрний аймар За гар хүлдлөө. Баяртай. Оо өөр тийш явна гинэ. Харагдаж байна, харагдаж байна. За одоо автобусанд суусан байна. Сайхан бэ. Гүйж гүйж ир суулаа. 10 минутын дотор ирсэн. Саяны өмнө Автобусаа алдах тэгээд яанахаа гэж өсөж зогсож өглөө. Автобусныхаад баярлалаа. Яа, тэгтээ толгой аймар шүү. За бид хоёр дахиад дамжих автобусандаа суусан байна. Тэгээд сансрын юун дээр орж ирээд энэ утааг хар даа guys. Ингээд л за сая бол тийч утаа байгаагүй байхгүй юу? За тэгэхээр ингээд бид хоёр влогоо дуусгах чинь. Баяртай гэ. Баярлалаа. Баярлалаа. Та нар лайк дараарай, subscribe дараарай. Ой..